амьдралдаа авчсан хамгийн үнцэнтэй бэлэг юу байсан бэ? Амьдралдаа авчсан хамгийн үнцэнтэй бэлэг бол мэдээж одоо хүн болгоны өгч байгаа бэлэг гоё байдаг. Тэ? Надраа нэг хүн хараад гоё инээ, гоё мэдлэг, урам өгөх бас гоё бэлэг байдаг надаа. Тэгэл би чинь ер нь нэг яста мундагчтай гэж хэлчих юм бол тэгэл нэг сар айгүй мундаг явчихсан шүү дээ. Сэтгэлээр байдаг. Тэгээд бас л ингээд хүн болгоны миний найз нөхдийн, аав ээжийн, хань ээжийн, өвгөн хүүхдийн сэтгэлээсээ бэлгэлж байгаа бэлэг болго надаа гоё яд. Гэхдээ надад бэлэг өгч байгаа бас дандаа гоё надад яг зориулж бэлэг өгдөг. За тэгвэл та өөрөө хүнд бэлэг сонгохдоо юу гэлөө чухалчилдаг вэ? Би яг тухайн бэлэг өгч байгаа хүний хээ одоо өөрийнх нь энэ сэтгэл тий одоо юу гэдэг тэр болгонд тааруулж өгөх хэрэгтэй. Ер нь хүн болгонд хийдэг ба тий. Тий зарим нэгэнд нь одоо гоё цэцэг өгөх дуртай, эмгтээчүүд шүүдтэй, олон олон эмгтээчүүд гоё олон цэцэг аваасаа гэж хүсдэг. Тэгэл эмгтээчүүдэд бол тэгэл гоо сайхны бүтээгдэхүүн тий өөр юу гэдэг бас нөгөө бэлэг бэлгийн дээр бэлэн мөн тэгэл аль бас хинт юу хэрэгтэй вэ тэрний л хэрэгчээ. Та тэгвэл яг одоо танихгүй нэг хүнд бэлэг сонгоод өгөөч ээ. Зөвшөөрөхөө та. Зөвшөөр чи. А яг одоо 2 минут дотор та хизээч өмнө нь уулзч байгаагүй нэг хүндээ бэлэг. Бэлэг өгөх юм уу? Тийм та өөрөө сонгоод яг энэ одоо энэ дотор явж байгаа хүмүүс дундаас сонгоод. Аа тэгвэл гоё юм шүү. Та тэгвэл энэ чаленжид маань нэгдэх үү? Нэгдчихээ. За баярлалаа. Хүний алгыг дэж нь харуул хамгийн гоё гэдэг үгтэй. За. За би ч гэдэг би юм захиалаад ичээд явж болно тий. За би хүлээч. Энэс өгч. Уу яа бас бичих ч юм уу? Уу ямар гоё юм. Та одоо хин нэгэн хүнд өнөөдөр гоё бэлэг бариад энэ өдрийг нь гоё гэрэлтүүлж өгөөч. Хамтдаа одоо Токстан брэнд руугаа хамт яваа. Тийм надад гоё юм. За баярлалаа хүмүүстээ баяртай. Та ямар хоо хүнд бэлэг өгөө гэж бодож байна? Би чамаа хэлэхдээ бацсан. Би нэг тийм 50 орчим насны хүнд өгдөг юм билүү? Яа заавал 50 орчим насны хүнд гэж та. Тэгэл одоо тэр хүмүүс чинь зам уутай, ар гэрээ ажил, үр хөөхөд ачцээ гэдэг. Бүх юм л тэд нартай зориулдаг шүү дээ. Өөртөө цаг зав гаргах нь. Өөртөө цаг зав гаргах нь баг. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Та сайн уу? Ямар гоё тэгээтэй байна уу, тий? Локситан дэлгүүрт манд тавтай мэрил. Баярлалаа. За. Манай би тэнд үзсэн үү? Үзсэн. Аа, баярлалаа. Хамгийн түрүүд үзсэн шүү дээ. Баярлалаа. За, би танд ерөөд нь Локситан брэндийн талаар товчхон бүгөө тодорхой танилцуулчих. Ер нь бол Локситан брэнд маань Францын цэвэр байгалийн гаралтай брэнд байгаа. Яг Франц дахь Монаско одоо хотоос шууд үйлдвэрээсээ одоо монголчуудад хэрэгжлийн гар дээр хүрдэг. А бүтээгдэхүүн ба шууд хүрдэг, үйлдвэрээсээ шууд хүрдэг гэсэн үг. Тэгэхээр үнэн боломж өгдөг гэсэн үг. А тэгээд дээрэс нь манай Локситан брэндийн маань гол зорилго гэх юм бол яг нөгөө одоо хүн байгалаас ямар гоё мэдрэмж авдаг вэ те яг тэр мэдрэмжийг бүтээгдэхүүнээрээ дамжуулаад хэрэглэгчдэр яг тэр мэдрэмжийг төрүүлэх те яг тэр бүтээгдэхүүн нь одоо жишээ нь бол манай дээр бүх насныхан зориулагдсан бүтээгдэхүүн байгаа. Бүөр дөнгөж төрсөн яраага сахуулаад өгш настай хүмүүст хүртэл хэрэглэж болохоор бүх төрлийн бүтээгдэхүүн байдаг. За тэгээд ерөөхдөө та өнөөдөр ямар хүн бэлэг сонгохоор төлөж байгаа вэ? Лисе бодцоо. 50 орчим насны юм бэ? 50 орчим насны юм шүү дээ. Эмгтээд. Аа за. Тэгээд за мэдээж би нөгөө арсын одоо нүүрний тас авч өглөө гэж бодоход би арсныг нэг мэдгүй шүү дээ. Таарлах юм тийм тийм яг тухайн үеийн арсны төрлийг тийм мэдгүй юм чинь. Тийм болохоор биений тас, бааны хөөс, би шингэн савуу өгье гэж бодож байгаа. Аа за. Тийм тийм одоо бас өвөл болж юм. Бид нар чинь өвөл болох тусам нөгөө ингээл ноос юм өмдөг, би цахилгаанжаал, би хуурашаад явах юм гэж төвхтэй тийм. Тэгэхээр юм гоё би ярьцлагын бүтээгдэхүүнийг өгье гэж бодож байна тий. Тэгэхээр та 2 минутанд багтаагаад бүтээгдэхүүний одоо бэлгээ бүтээгдэхүүнийг сонгоод бэлгийн бодолд бэлднэ гэсэн үг. Үнийн дүн хэд тах вэ? Үнийн дүн бол хязгааргүй та 2 минутанд багтчихлээ л бүтээгдэхүүнийг сонгоод авчих гэсэн үг.
За тэгвэл би ингээд тэр хүн дэж таалагдахаар танаад ч бас би 2 минут дотор би амар хүм авч чадна. Гэтэл бас ийм гоё хүмүүст бэлэг өгөх гэж байгаа хүмүүсийг баярлуулах гэж байгаа хүмүүст гэсэн би ингээд аль аль хайгуу боломжийн юм аван за. За тэгээд энэ ихтэй юу? Энэгээр бол ихтэй бүтээгдэхүүн байгаа. А тасалхааны үнэртүүлэгчүүд байдаг. Оо тасалхааны үнэртүүлэгч бас байгаа мэн тий. Тэгээд энэгээр яг нөө алжаал тайлхлаа. Манай нөө үндсэн орц найрлага болох лавандер цэцгийн одоо ийж бүрлүүд байгаа байхгүй юу? Яг нөгөө тайвшруулах, амраах, алжаал тайлах зэрэгтэй гол үйлчлэг нэг гэх юм бол. Надад энэ өнгөн амир таалагдаад байна. Бас энэ савлгаа нь гоё байна. Тийм. Тэгээд лаванда гэхээр юу байна? Би энэс мэдээ shower gel. Shower gel. Shower gel нь ийм л байгаа юм байна. Тийм. Shower gel нь. Тэгээд биеийн тасн байгаа. Гарын тасн дижгэрээ томороо. Гарын тас. За би томын өгнө. Арс юурээс хуурай шалгахгүй. Энэ алуур энийг угаасаа хэрглэж байгаа амир гоё тийм. За ингээ авчиж байгаа юм гарын тас нь авчиж байгаа. Оо энэ хараа. Гэтдээ энэ гоё агаад. Энэ хараа. Ингээд ийм дандаа юм нэг гоё юм өнгөтэй. Тэгээд бүгдээрээ лаванда. Лаванда. Ата тэгээд яах вэ? Тий хайрцаглаа би танд гоё боогоод өгч өгөхгүй юу? Тий хайрцаг гоё боогоод уутлаад бантлаад тууцаа нөгөө хайрцагаа болох төлөө нөгөө нэг юу яах гэсэн үг. Одоо энэ хоёул энийг гаргаж ирээ тууцан дээрээ гоё нэрээ бичүүлэх гэдэг тэр тууцаараа гоё бантлах. Тий. Энэ яг өнөөдрөөс бичиж байгаа байхгүй юу? Одоо би шууд үг хэлхийг бичих юм уу? Бичиж болох байхгүй юу? За ингэч л да. Угсаал хүн бол аз жаргалтай байна гэдэг чинь ерөөсөө ингээл хүүхдүүд нь сайн сайхан яваал тий. Тэгээд амар амгалан байгаа л явна гэдэг чинь тэгвэл гоё аз жаргал хүсэл хэл бичижээ тэгвэл аз жаргал хүсээгээд тэгээд нээч л да. Оо айри гас гэчихв. Тэгээ тий. Сахир амт. За. Энэ ямар гоё юм гоё санагчлаа. Яг л нэг хүн спешиал тий. Зориулсан. Гэт. Аа, гоё юм тий. За, ингээд print now. Энэ одоо нэг гэсэн дээр давны принтер гэсэн үг үү? Тий, ер нь ал. За, гарч ирж шүү. Аз чаргал хөөсэй. Аригаас. Э, давхар надад гоё юм. Аа. Них гоё мэдрэмж төрж байгаа. Гоё мэдрэмж төрж байна. Хайрцаг манд гэх юм тий. Тий, энэ хайрцаг байгаа. Оо, энэ ийм гоё юутай. Аа. Энэ шар өнгө ямар гоё юм. Тий, шар өнгө ер нь бол аз жаргалын өнгө. Аа тэгээл гоё бүтээл. Оо шууд энэ дээр ингээл тавьчихсан юм шүү дээ тий. Энэ дээр шууд бүтээл нэг хоёлаа тавиад тэгээд шууд хоцлох. Яг тагт. Яг хайрцагтай таарсан. Энэ үнээр мэдрэмжтэй сонгосон байна. Энэ тэгтээ лак итчих шиг боллоо. Энэ хайрцаг амар гоё юм. Би өөрөө зургийг авч болох уу? Хайла хойлоста гоё хамтрлаа шүү дээ тий. За ингээд хойлоо болог энэ локситаны бас ийм өөрийнх нь таг багхгүй. Энийг хойлоо ингээд яг нөх хүүхэд үлгэж байгаа юм шиг. Оо яна. Ингээд хөрхөн ямар нэг юм бай юм бэ? Цаанаасаа ингээд бүх юм нь бүх юм нь стандарттай. За ингээд хаачна гэсэн. Би нэр канаа тасыг төрчихсөн юм шүү. Гарнгай. За ингээд хоёлаа туузаараа шууд туузалж байгаа. За чи туузаараа байхгүй би гоё яа чадахгүй хаа. За. Наа гоё байхгүй юу? Тэгээд л аа. За ингээд ер нь бол аригаас гээд ингээд нэг нь оруулаад. Тэгээд нөгөө түүний лаа. Бүгүүтэй. За энэ хэсгийн тэгвэл би. За ингээд таны бэлэг бэлэн боллоо. За маш их баярлалаа. За хамтарч ажилласанд баярлалаа. Баярлалаа. Маш хөөрхөн ээлтэй, мэдрэмжтэй охин байлаа. Манай үзэнд бас баярлалаа. За баярлалаа. Танд амжилт хүсье. За шар өнгө үнэхээр гоё юм аа өглөө. Шар өнгө харах гоё юм. За одоо өнөө баярлалаа. Яг л тэр хүн баригдах нь. Танд ч үү? Оо баярлалаа. За та юу хийж явна?
Ich bin ein bisschen verrückt. Ich habe einen Tag. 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 Ich habe